Чисэн намын шин даргаыг сонгох сонгуульт үйл ажиллагаа эхлээд 2 дахь өдрөө үргэлжилж байна. Цар тахлын нөөцлөлөөс шалтгаалan мөрийн хөтөлбөрөөр нүүр тулж уулзах хэлбрээр явуулах боломжгүй болсон тул за гишүүдэд дэмжигч нартай захим уулзалтыг хийж эхэллээ. Улаанбаатар хотод үүсэж байгаа нөхцөл байдлаа шалтгаалan 4 нэр дэвшигч 21 аймгийн намын гишүүд дэмжигчтэй мөрийн хөтөлбөрөөр захим хэлбрээр танилцуулж эхэллээ. Эхний уулзалт нь Булган Арханга Баян Хонгор аймгийн ардчилсан намын төлөөлөл оролцсон юм а. Хамгийн ойр одоо өнөө маргашгүй болох байгаа ерөнхий сонгуулийг ялд байгуулах учиртай. А үүний дараа намын хагар доктрыг бид ялх учиртай. А дараа нь өнөөдөр Монгол Улсын эдийн засгийн хөгжлийн үзэл философи гэж зүйл үндэс санааны ялтыг бид заашгүй хийх ёстой юм байна гэж харж байгаа. Төрхтөө ажиллаж аймаг дүүрэгтээ танигдсан улс төрч нэр дэвшдэггүй намын даргын үүдэнд Утаан суусан, намын даргатай дотносч чадсан, үндсэндээ хуульдаан сайн гэдэг хүмүүс нь улсын хурлын мандат авдаг асуудлыг эцэслэнэ. Энэ намаар дамжиж улс орныг шинчилнэ гэж хэлэх амархан. Бид нар тхийн тулд энэ өөрчлөлтийг хийхин тулд оншоо зүг ихэж тавих ёстой. Зөвхөн нэг арчлын хэдэн ах нар эв найргүй болчлоо. Энэ ингээд гараад эв найртай болонгууд л бүх юм сайхан болчихно. Гих метр асуудал хандвал худлаа л гэж боддог. Эрүүл мэндийн үйлчлэгийг авч чадахгүй Улаанбаатар хотын захад ирээд нас орж байгаа хүмүүсийн иргэжлүүний төлөө тэр хүмүүсийн эрхийг хамгаалахын төлөө бид яагаад чанга дуугарч чадахгүй байгаа юм бэ? Гадаадад гацсан иргэдийнхэн асуудлаар бид яагаад дуугарч чадахгүй байгаа юм бэ? Бид харин юун дээр энерги зарцуулж байна гэхээр дотооддоо нэг нэгнийхээ үгүйсэхэд хамаг эрч хүчээ барж байна. Дөрвөн нэр дэвшигчийн мөрийн хөтөлбөр үзэл санаа өөр өөр хэлбрээр тусгагдж байгаач нэгдмэл илэрхийлэгдэж байгаа санаа нь намын шинжилэл ив нэгдлийн тухай ярьж байна. Сонгуульт үйл ажиллагаа дөрвөн нэр дэвшигчийг дэмжиж оролцож байгаа бүх шатны намын байгууллагын мөн ив нэгдэлтэйгээр үзэл бодлоо илэрхийлэхийг уриаллаа. Төрийн цэргийн болон хууль сахиулах байгууллагын алба хаагчид хүсэл сонирхлоороо нэгдэн мөрдөстэй цуглуулагчид төрийн